За өнөөдрийн мэнд бүгдэд нь за бадарч өгшийн дээд бас хөлийн онл арга зүй багшлах үе суралцах үе парадигмийн шилжилт гээд энэ номын мөх бид нар бэлдээ суцгаж байна. Энэ номон дээр бол гэж нэлээд олон ойлголт тэг гарддаг. Одоо боловсролын тухай, багшийн тухай, хөгжлийн тухай тий. За мөн 4 жилийн 3 сар лөө 4 сард их амгалан сайддаг бид нэр бас уулзч байхад яг энэ боловсрол гэдэг ачаа яг юу юм бэ тий? Одоо яг сайн ойлгохдоо тайлбар байна уу гэсэн асуулт асууж ирсэн. За энэ асуулт нь ч гэсэн хариулт болж болох болоо гэж бодоод нэгтгээд тайлбарлая. За хөгжил гэдэг бол хүн юм аа гэдэг тий. За ингээд тодорхойлж болохоор байна тий. За хөгжлийн ном дээр гэсэн сургалтдаг. За нэгэнт хүн юм бол тий. Одоо бид нар энэ хүнийг одоо бэлтгэх хэрэгтэй болно тий. Одоо энэ ухаан жуулчих юм одоо. Тэр нь бэлтгэх тий. За тэгэхийн тулд бид нар боловсрол гэдэг ойлголт хэрэг болох нь. За энэ боловсрол гэдэг ойлголтын дотор багш гэдэг ойлголт бол үүсэж бас чухал. Тэгвэл багшийг бас өдөрөөр юу гэж ойлгох вэ? Хэн ойлгох вэ гэдгийг бас гаргаж ирье. За багш гэдэг бол чухам юу юм бэ гэдэг дээр. За үүнийг тайлбарлахад бол бас энэ дээр бас хэлсэн байна. За ногоон нар боловсрол гэвчихсэн байна тий. За энэ бол жин багшийн тухай яриа болно. За мөн ээж суралцагчийн тухай яриа болно. За мэдээж энэ цаг хугацаанд явагдаж байгаа. Энэ бол процесс юм байна гэсэн ойлголт яригдана. За энэ ойлголтыг маш хурдан бөгөөд товчхон тий тайлбарлая гэвэл энэ. За бид нэр ухаан гэдэг ойлголтыг ярих байна. Тэгэхээр өгд идсэн юм ч юм уу, эсвэл өнөөдрийн бидний үеийнх нь ч юм уу тий одоо байгаа үеийнх нь маань гэж бий болгож байгаа ухаан. За энэ ухааны гэж юм. Ер нь бол мэдээж олон ухаан байна л да тий. За энэ ухааны гэж юм гоо нэрхэт 3 хувааж болох юм болов уу тий. За амьдралын хар ухаан гэж яддаг тий. За хар өнгөр аваа зурсан. За амьдралын хар ухаан. За ийм ойлголт байх юм аа. За энэ ухаан энэ ухаанд бол мэдээж олон ухаанууд хэрэгдэнэ. За ерөнхийдөө бол үр удмаа үлдээх, эрүүл, аюулгүй үнцэнтэй солио орчинд өсөх гэсэн ойлголтоор энэ ухааныг төсөөлье. За энд бол яж нэг хүний бие гэсэн ойлголт тий. Одоо үйл хамгаална. За ийм за үлд хамгаална. За энд бол яж гэвэл за биеэр хийж мэдрэх аргаар танин мэдэж ухаарч ойлгох тухай ойлголт нэлээ хамгаалдаг байх нь. За дараагийн ухаан нь болохоор яж гэгээр ухаан гэсэн байл төсөөллөө. За багшийн ном дээр бол liberal art гэдэг ойлголт яригдж байгаа. Гэгээр ухаан гэж багш орчуулсан байгаа. За энд бол яж ухаар итгэл бишлээ сэтгэлийн гэр гэж хайх тухай ойлголт юм багт юм болов те хүн гэдэг нь сэтгэлийн амт ингээд бас яадаг шүү дээ. Тэгэхээр энэ бол бас хүнд бас байдаг бахна. За тэгвэл энэ ойлголтыг бий болоход үжил бодох, бэлсгэх арга танин мэдж ухаарч ойлгох тухай ойлголт яа. Тэ? Бодож бэлсэх хүн өөрөө хэрэгжлэн хийх тухай ойлголт энэ дээр яригдана. За ийм ухаан нь энэ дотор багтхан байна. Мэдээж олон ухаан энд байгаа. За дараа нь бол энэ шинжих ухаан. Шинжлэх ухаан гэж хэлдэг. Шинжих ухаан гэсэн утгаар тайлбарлалаа. За энд бол яж нь оюун гэдэг ойлголт мэдээж дамгаалж яригдана. Энэ үйл дамгаалагдана. Оюуны үйл дамгаална гэсэн утгатай. За задал нь шинжлэх, туршиж нотлох, язгуурыг танин мэдэх гэсэн утгаар юм хэрэгтэй. Энэ ойлголтыг тайлбарлаж байгаа юм. За энэ ойлголт маань яж нь бол одоо юу арга нь болохоор задлах, англиар шинжлэх аргаа танин мэдэж ухаарч ойлгох тохиолдолд энд яригдах нэ. За эдгээрийн огтлолцол дээр саяны юм дээр үжи мэдрийн дандаа яадаг тий уур чадвар төрөлшил мэдлэг гэдэг ойлголтууд энэ дээр ярдна. За огтлолцол дээр гэдэг нь бүгдэнд нь хамаатай гэсэн утгаар ярих нэ. За дараагийн ойлголтын тайлбарлахын тулд за нэг тишин систем проект дээр декартын гордонсын дээр үжи жижигэн төсөл хийлээ. За нэг сэрэгцээд гэж ойлгож болно. За хэзлэхүүн гэж утгаар ойлгоорой. За энд бол гэгэрэх ухаан за босоо тэнглэх болгож авлаа. За энэ тэнглэхийг амьдрах ухаан, шинжих ухаан, тэгээ шинжих ухаан. За энэ ухаануудын хоорондын хамаарлыг гарах гэж хичээж байгаа юм. Өөрөөр хэл гэгэрх ухаан, амьдрах ухааны хооронд хүн чанар гэдэг ойлголт ярьдаг нэ. За энэ хоёрын хоорондын хамаарлыг хүн чанар гэдэг ойлголтоор тайлбарлана гэсэн утгатай. За гэгэрх ухаан, шинжих ухааны хоорондхыг мөн чанар гэдэг ойлголтоор тайлбарлая.
За амьдрах ухаан шинжлэх ухаан хоёр онд шин чанар гэдэг болдог. Өөрөөр хэлбэл хүн чанар, мөн чанар, шин чанар гэдэг энэ гурван чанарын тухай ойлголтыг гэж байна. За өмнөх үеийн ярьсан амьдрах, эгэрэх, шинжлэх ухаануудын хоорондын хамаарал хэлбэрээр тайлбарлаж байна. За төшөлсийн координатын систем дээр энийг чааж тайлбарлахад гэж байна. Нэгэн төвөгтэй учраас за өмнөх гэж байна. Хавтгаад төсөлсөн за дугуй координатын систем гэж хэлэх юм уу? Тэ? За олонлог гэж хэлж болохоор гэж байна. Энэ юм дээр тэгээд төслүүд дээр авчи загвар дээр авчи. За дөрөв чи ярьжсэн зүйл нь амьдрах ухаан гэгэрх ухаан хоёрын огтлцэл дээр одоо энэ дуу хоёр огтлцэл энэ гарч ирнэ. За энийг мэдээж хүн чанар гэдэг ойлголтоор тайлбарлах нэ. За энд бол мэдээж олон олон ойлголт ярьдаг байх. Жишээлбэл хүний юм үзүүлдэг ёс зүй, хүндлэл, хайр, энэрэл, нэгүүлсэл, уучлал гэдэг те олон олон ойлголт бол гэж энэ дээр бас яригдана. Ярих хэрэгтэй баха. За дараачих нь болохоор ийм гэгэрх ухаан гэдэг. За энэ тий. За шинжлэх ухааны хоёрын хооронд огтлцсон энэ хэсэг дээр за энэ тий. Энэ хэсэг дээр ийм мөн чанарын тухай ойлголт ярих нэ. Энэ хорвоо ертөнц тий. Зүү тогтлол, усыг шалтгаан, уялдаа холбоо, ертөнцийг үзэх үзэл, философи гэд олон олон ойлголтуудыг гэж байна. Энэ бид нар ийм ярих хэрэгтэй бол. Аа тий. За энэ бол энэ дотор багтдаг зүйл мөн чанарын тухай ойлголт юм болов уу? За дараа нь амьдрах ухаан, шинжлэх ухаан хоёрын хооронд тогтолцоод байгаа энэ хэсгийг болохоор бид нар шинж чанар гэж судалгаар тайлбарлаа. За энэ маань гэж байна. За бүрдүүлэгч эгэл хийсэг элемент бүдэц утдаг, тий? Учир утга шинжлэл гэдэг, тий? Гэсэн ойлтуудыг энд нэлээ яригдах байгаа. Яригнаа. За тэгэхээр одоо бидний гэж байна. Тэгээд амьдрах ухаан, эгэрх ухаан, шинжлэх ухаанаас гадна хүн чанар, мөн чанар, шинж чанарын тухай ойлголтыг бид нар гэж байна. За энэ эдгээрийн нийлбэр нь гэж байна. Бүтээх ухаан гэсэн ойлголт ярих нэ. Тэгэхээр бид нар одоо энэ бүтээх ухаан гэдэг энэ ойлголтод гэж амьдрах ухаан, эгэрх ухаан, шинж ухаанаас гадна хүн чанар, мөн чанар, шинж чанар гэдэг ойлголтыг ярьдаг. Мөн гэж байна. Нөгөө яриаддаг тий би сэтгэл, оюун гэдэг ойлголт бас юм дотор ярих нь. А үүнээс гадна гэж төлөвшөл, мэдлэг, ур чадвар гэдэг ойлголт нь гэж энэ тухай ярих нэ. За тэгвэл эдгэр маань тий хоорондоо хамааралтай байх юм болов. Тэгэ сайн төлөшөлд гэдэг яриад байгаа нь амьдрах ухаан, гэгэрх ухаан хоёрын хооронд гэж байна. Илүү тий үүсдэг тийм ойлголт. За энэ гэж ойлгож болно. За мэдлэг бол гэж байна. Гэгэрх ухаан, шинжлэх ухаан дээр гэж байна. Үүсдэг тохиолдол тий. За энэ бол ур чадвар гэдэг ойлголт нь амьдрах ухаан, шинжлэх ухаан хоёрын хооронд үүсэж байгаа зүйл тий. За энэ бүгдийн дундаас гэж байна. Бидний бүтээх ухаан гэдэг ойлголт нэгдэх юм болоо. За тэгэхээр нөгөө анхны асуусан асуулт гэдэг боловсрол гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэдэг асуулт тийм. Тэгэхээр саний ойлголтуудыг нэгтгэхэд боддвол утга учиртай төгс төгөлдрийг ирж хайх ухаан юм байна гэж бууж байлаа. За дараа нь гэж ирж хайж байгаа зүйл олж болно эсвэл байхгүй гэж болно. Тэгвэл бид тэр гэж утга учиртай төгс төгөлд байхгүй байгаа зүйлийг бий болгож шинээр бий болгох тухай ойлголт юм яг нь. За мөн ийм хөгжүүлэх тохиолдолд энд яригдах болоо. За тэгээд утга учиртай төгс төгөлдрийг хадгалах, хамгаалах ухаан бас энд байх шаардлагатай юм байна. За хадгалах, хамгаалах гэхээр нөгөө номс өнөө тий одоо тийм номын сан гэл тий олон олон ойлголтууд энд багтах байх. За дараа нь утга учиртай төгс төгөлдрийг өгөх, авах, дамжуулах ухаан гэж. За өгөх гэдэг нь багшийн тухай яаж авах гэдэг нь бахар яаж байна. За суралцагч оюутан тий сурагчийн маань тухай ярьж байна, сурагччийн тухай ярьж болно. За дамжуулах гэдэг нь нөгөө процесс гэж байна. Өөрөөр хэл нөгөө хичээл гэсэн утгатай. За тэгвэл энийг үүдийн нэгтгэхэд бодоод үзвэл энэ процессыг бодоод үзвэл утга учиртай тий төгс төгөлдрөөр саяын бий болсон төгс төгөлдрөөр утга учиртай төгс төгөлдр хүмүүнийг бүтээх тухай гэж бүтээх ухаан бол гэж байна үү. Энэ бол бидний яриад байгаа одоо боловсрол багш гэдэг хүнтэй холбоотой суралцагч руугаа ажиллаж чиглэсэн олон олон үйл хийж байгаа тухай ойлголт энэ бол багтх юм болов уу гэсэн. За тэгээд энийг цаашаа ингээд бас товчхон тайлбарлах задлаж тайлбарлахад гэж нэг ойлголт хэрэгтэй юм болов уу гэдэг нэг гурван зүг салган зурлаа. Өөрөөр хэл нэг ийм шив шинж дамгаалсан хүмүүс бас байх юм аа. Ер нь бас нэг хүнээр ярил гэж нэг ийм шинж одоо үйл хийдэг бас цаг хугацаа байх. За ийм шинж чанар дамгаалсан бас хүн байх юм тий. За бас ийм хүн шинж дамгаалсан хүн. За энэ гурийг салгаж аваад одоо яж байна. Нэг эдгээр юм дээр нөгөө чихээ тагласан үдэ, тагласан амга тагласан гурван одоо сармгчингийн тухай
байдаг даа. Бас философийн тухай ойлголт л доо. Тэр гурыг бодож байгаа энд. За эхнээс нь эндээс нь гэхэд үзээ л да. За энэ бол нөгөө тий. За харахгүй бас сонсож байгаа ярьж чадна тий. Үндэ тагалцсан хүмүүс одоо сонгоч гэдэг утгаар бодож байна. За энэ хүн бол амьдрах ухаан хэл шинжийг хадгалж байна. За энэ бол төрүүч ярьдаг өрөөдмөө гэдэг хэвэл аюулгүй үн цэнтэй соёлын орчин төсгөх гэдэг энэ дотор багц олон олон ойлголтыг хийх баг. За тэгээд нөгөө зүгээр сонссондоо итгэх шинж нь хамгаална. За тэгээд нөгөө зүгээр тань мэдэх арга нь одоо биеэр хийж мэдэх арга тань мэдэх арга зөнгөлнө. За би гэдэг ойлголт тий хийх үйл хамгаалсан. За энэ хүнд бол энэ хүн чанарын ойлголт бол гэж байгаа тий. За мөн шинч чанарын ойлголт бол байгаа. За ямар нэг юм бүтээн бүтээхтэй гэж би дамгаалсан байдаг тийм ээ. Бие үл дамгаалсан байдлаар үүлээ их бүтээх шинч чанартай. За тэгээд гэж төлөвшил ур чадвар бол гэж мэдээж хөгжсөн энэ хоёр нэр учраас за мэдлэг дутаад байдаг. Тийм мэдлэг дутаад. За нөгөө төвч хэсгэн дээрээ загвар дээрээ бүгд харъя л да. Тийм. Тэр энэ хүн гэж энэ хэсэг дутаад байдаг. Шаар болон хоёроос гадна гэж энэ мөн чанар гэж яриад байгаа энэ мэдлэгийн гэж энэ хэсэгт удаа тийм мэдлэг байгаа л да. Ийм хэмжээний мэдлэг бол байгаа. Гэтэ энэ хэсэг бол яаж мэдлэг нь бутаад байдаг гэсэн үүсдэг шигсэн санаал энд гарч ирэх гэж байгаа. За ийм шинжмэртэй зөв хүмүүс байна гэсэн тий. За энийг бид нэ одоо бодож явах хэрэгтэй гэсэн утгатай. За дараа нөгөө улаан гэдэг нь зурсан дээр шинж ухаан гэж хаалт хэлсэн. За энэ хүмүүс маань гэж байна. Задлан шинжлэх туршид нотлох, нотлож язгуурыг тань мэдэх гэсэн ерхий үүртэй. Ийм шинж мэт хүмүүс харсандаа итгэх нь за үүнийг ойлгохдоо задлах, ангилах, шинж харгаар таньд мэдэх ухаарч ойлгодог. Өөрөөр шинж харгаар ухаарч ойлгодог. Тэ? Тэгээ энд одоо шинж чанарын тухай ойлголт бүтэн байж болно. Мөн чанарын тухай ойлголт бүтэн байж болно. А нөгөө бидний нөгөө яриад байдаг гэж хүн чанарын тухай ойлголт энд бол дутаад байна тий. За нэгд энэ оюуны өвөл дамгаач хийдэг шинж чанартай хэм шинжтэй үүсээрээс уур чадвар мэдлэг бол мэдээж дамгаалсан байна. А төлөвшөл бол энд дутаад байх чинь. За түүнийг нөгөө төвч юм дээр энэ дээр хамаарал дээр харъя. Одоо цагийн хүн бол энэ болнаа гэж бодохоор бодож байгаа тий. Энэ хэсгийг яаж байна шүү дээ. За энэ хүн бүтээн бүтээхтэй гэж энэ оюун ухаан дамгаалсан юм. Гэхдээ энд бол гэж нөгөө төвч юм гэхээр ийм хэсэг гэж бодогдож болно. Дутаад байх магадлалтай ч гэдэг юм тий. За ингэж ойлгож завар дээр оруулаа. За дараа нь болохоор гэж 3 дахь хүн хүний хэм шинж чанар энэ үл гэж байна. За гэгэр ухаан гэсэн ойлголтой ойлгоно. Түүний ухаарл итгэл үншлээс сэтгэлийн гэрлийг ирж хайх гэсэн үүл зөвхөлж хийх тохиол сэтгэлээр хийх үүл дамгаалсан гэсэн утгатай. За энэ бол харж байна сонсч байгаа гэдэг ярьдгүй гэсэн утгатай тий. Амаа таглсан гэдэг нь бол за энэ бол бодох бислэх харга тань мэдэж ухаарч ойлгох тий. Өөрөөр хэлбэл бодоо зорчдог. Тэ ямарваа нэг учир юу тэ юг болоод доод олчдаг хэв шинж тамгайлсан тийм хүн тэ за энэ хүн болоо гэж бодолтой итгэдэг гэсэн утгыг илэрхийлэн за нөгөө хүн нь гэж харсандаа итгэх нь за ийм шинж мэт хүмүүс сонссондоо итгэх шинж нь тамгаална за тэгээд саяны юм дээр нөгөө ярил энэ хүнд бол гэж мөн чанар байна хүн чанар байна тэ за гэтэл нөгөө байгаа шинч чанар энд бол дутагддаг тохиолдол тий шинч чанар за энэ дээр дахиад очиход харуул тий эдгээр гэж энэ шинч чанар юм боيو энэ хэсэг гэж нь тэр хүн дутагддаг тохиолдол за өөрөөр хэлбэл энэ шинч чанар маань ойл гэж нь өөрөө жоохон материал шинч чанартай материал бодит тий материал материал гэсэн утгаар энэ гамгаасан одоо юг шинж нь энэ дээр гэдэг за тэгэхээр энэ хүнд саний оо шар хүнд бол гэж тэр материал шинж мэр хүнд байна дутдаг тий энэ тал дээр гэж тэгэхээр энд бол ур чадвар гэдэг ойлголт бас дутж явдаг бахан тэгэхээр ийм шинж мэр хүнд ийм хүү зүйл бас дутна ямаас мөн гэж байгаа зүйлүүд нь энэ байна гэсэн утгаар ойлгох за товчхондоо бол тий за ингээд гэж байна товчхон одоо хурдтай ярийг бол одоо энэ ийм хүн зүйлийг энэ хэлчих болох ба за дүнгэлтээ хийх гэж оролдъё. За тэгэхээр ер нь бол бид нэг утга учиртай төгс төгөлдөр зүйлийг бүтээх гэж энэ дэр хийдэ тэ энд ирсэн гэсэн утгаар ер нь тэгэхээр бүтээх ухаан гэдэг бол ийм жоохон ухаан юм байна. Энэ бүтээх ухаан гэж байна. Амьдрах ухаан хэрэгтэй, гэрэх ухаан хэрэгтэй, шинжих ухаан хэрэгтэй. Тэгэхээр энэ бүтээх ухаан дэв тэ энэ ухаануудаас гадна энэ дотор шин зөндөө олон ухаанууд байгаа шүү дээ. Эндээс гадна одоо гурван чанар хэрэгтэй. Хүн чанар, мөн чанар, тэр шин чанар гэдэг ойлголт бол хэрэгтэй байна. Энэ ойлголтуудыг энэ бүтнээр нь шингээх тэ хэрэгтэй байна.
зөв сайн бүтэн гэдэг ойлголтыг бол энэ дээр ярих хэрэгтэй болох нь. Тэ. За өнөөс гадна ч нөгөө ярьдаг гэж байна. Төлөвшөлтэй, ур чадвар төлөвшөлт мэдлэг гэдэг ойлголт байна гэж энэ дээрээс хэрэгтэй болно. Тэг биеийн сэтгэлийн оюуны гэдэг ойлголт бас энэ дээрээс давхар ярих хэрэгтэй болно. За тэгвэл энэ бүтээх ухаан гэдэг ойлголтыг гэж байна. Бид бүтэн хийх юм бол зөв хийх юм бол сайн хийх юм тулд одоо бид хэн хийхтэй гэхээр багш хэрэгтэй болно. За тэгэхээр энийг одоо энэ болохоор энэ бол B хэсэг бүтээх ухаан гэдэг үндсэн пункц. За амьдрах ухааны A хэсэг, за гэгэр ухааны G хэсэг, шинж ухааны I хэсэг гэдэг B A G иш гэдэг энэ багш гэдэг. Үүнийг багш гэдэг хүн хийх нэ. Тэгэхээр энэ дахиад одоо юу бол энэ боловсрол гэдэг байгаа зүйлд багш хүн үнэхээр чухлаа. Энэ багш хүн чинь ирж хайдаг юм байна, бий болгодог юм байна, хөгжүүлдэг юм байна, хадгалж хамгаалдаг юм байна, өгч, тэгээ авах дамжуулах ухааны гэж байна. Тэгэл хийдэг юм байна, тэг. Ер нь бол энэ төгсдөг өдр хүмүүнийг бүтээх тохиолдолд гэж багш хүн гэдэг. Тэгэхээр нэгэнт төгсдөг өдр тэг утгачтай хүмүүнийг бидэж чадвал тэр хилдэгцэн хүн төгсдөг өдр тэг утгачтай зүйлийг бүтээдэг юм болов тэг. Хэрвээ дутвал дутна, тэг гүйцэтвэл гүйцэт байна л гэсэн санаа. Тэгэхээр бид энэ Монголын боловсролын систем дээр чинь олон олон тэг багш гэдэг тэг ихэнх хүндлийг өөр харилцагтан өрч явах хүмүүс байгаа. Энэ хүмүүс зориулаад бас яж байна. Бид нэр бүтнээр нь зөв сайн бодоод тэг энэ олон зүйлийг хийж чадвал олон олон ажилтгийг гэж байна. Хийж чадна. Ирээдүйд энэ Монгол улсыг бүтээх хүмүүсийг үүсгэж байна тэг. Зөв сайн бүтэн хийж байгаа гэсэн юм бодлоор за бид энэ слайдыг хийж дуслаа. За энэ дээрийнх нь нэмэлт болгоод зарим сонсоогүй хүмүүс тэ урд нь нээж байгаа слайдын зарим нэг нь одоо иргэн сануулъя. За тэгэхээр багш гэдэг хүн яг юу хийдэг юм бэ? Ямар үйл хийдэг юм бэ гэхээр сургалт хийдэг, судалгаа хийдэг тэ. Одоо инновацыг юм зохион бүтээдэг тэ. Нийгмийн үйлчлэгийг, мэрэгжлийн үйлчлэгийг хийдэг гэсэн. Ерөнхийдөө таван чиглэлийн салбарын үйл хийдэг. За тэгвэл энэ тийм таван зүйлийг хийж байгаа юм бол энэ хүний гэж байна тэ. Одоо нэг талаасаа тэгээд багшж байгаа багш гэж хэлж болно. Судлаач, судалгаа хийж байгаа судлаач гэж зохион бүтээж байгаа инноватор, нийгэмдээ үйлчлэж байгаа соёон гэрүүлж, за мэрэгжлийн үйлчлэгийг үзүүлж байгаа шилдэг мэрэгжлийн гэж хэлж болохоор. Тэгээд цогц одоо тийм хүн. За энэ хүний дотор байж байна. Энэ таван үзэгтэй байгаа гэдэг ярьдаг. Тэгээд энэ бол биднийхээ суралцагч маань. За ихтэй сургууль бол оюутнууд маань, ерхий бас сөвгд маань л гэж энэ бол одоо шиг нэг маань суралцагч маань гэсэн утгаар гэж ойлгож болно. За энэ хүнийг бид гэж суралцагч гэдэг ихэд бол тэ энэ бол гэж байна. Сайн мэдлэгтэй, зөв төлөвшөлттэй, өндөр ур чадвартай, ёс зүйд хандлагатай дэлхийн иргэн байх тухайлгыг бид энд томьёолж урд нь слайд дээр хийжсэн. За бүгдийнх нь дунд үн үнэт зүйл байгаа. За нөгөө слайд үнэт энд байна. Тэ. За тэгвэл энийг бол гэж бид тухайн суулын байгууллага, салбарын нэгжүүд тэ тэгээд энийг л багш гэсэн ярьлаа. Энэ оюутны суралцагч маань. Тэгээд энэ бол яг бүгдийнх нь дунд нь байгаа. За энэ дээр илүү тод харагдах ба. Тэ. Энд байгаа. Энэ 5 үндсэндээ энэ дотор үлээд юм. Энэ бүх зүйлүүдийн үнд зүйл нь энэ дотор байна. Тэгээд энэ үнд зүйлүүдийг үнцэнтэй байлгахын тулд одоо бид нар хэрхэн яаж хамтарч ямар нэгэн ойлголтыг бүтэн зөв сайн ойлгож энийг хийх вэ гэдэг дээр яж байна. Тэгээд танд нэгтгэж ярих гэж бид хичээлээ. За баярлалаа.